Тэгээ шууд явж байгаа тий. За. Сайн бацгаана үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За 3 дугаар дугаартаа би нэгэн сонирхолтой кино бэлдсэн байгаа. За та бүхнийхээ хүсэлтээр Stranger Things хэмээх киног бэлтгэсэн байгаа. За бэлтгэсэн баримтуудаа ярихаасаа өмнө одоо удаан хугацаанд уулзаагуудаа хүлцэлгчээ. За киноныхын хувьд бол 2016 онд эхний бүлэг нь цацагдсан. Үүнээс 1 жилийн дараа буюу 2017 онд 2 дугаар бүлэг нь 3 дугаар бүлэг нь 2019 онд цацагдсан. За 4 дугаар бүлэг нь бол 2020 оны 12 дугаар сард цацагдахаар төлөвлөжсэн боловч одоо хүмүүсэд би нөхцөл байдлын улмаас болох зураг авалт нь хойшлогсон байгаа. Тэгэхээр бол хизээ гэдгийг бол бид бүхэн сайн мэдэхгүй байгаа. За тэгээд 3 дугаар бүлгийн төгсгөл дээр бол хобор өөрөө алга болчихсон. Тэгээд хайс нь бүгд өгсөн ч байж магадгүй. Харин 4 дугаар бүлэг дээр бол бяцхан хэмжээний тийзер дээр бол амин хобор амьд гэдгийг мэдсэн бол биднэрт маш хүлээлтийг үүсгэж байгаа. Миний хувьд ч гэсэн маш хүлээлттэй байгаа. За найрлагч маань болохоор ах トゥ хоёр Ross and Matt хэмээх найрлагчид байгаа. За тэгээд киноны үйл явдал 1980 онд өрнөдийг бол үзэж та бүхэн мэдж байгаа хаа. За Netflix бол нийтдээ яг энэ киног хүлээж авахаас өмнө бол найрлагчид бол нийтдээ 15 компани буюу 15 лайв стриминг үйлчилгээ үзүүлдэг компани санал тавьсан манай киног гаргаач гэдэг санал тавьсан боловч аль нь зөвшөөрөөгүй надад татгалзсан. Ингэснээр хамгийн эцэст Netflix дээр гарах хэрэг авч чадсан байх шүү. За гол дүрийн сонгон шалгуулалтын хувьд бол нийтдээ 906 хөвгүүн 307 охид оролцсон байдгийн байна. Тэгээ үүнээс бол 11-ний дүр маш удаан хугацаанд хайгдсан гэж хэлж болно. Тэгээд маш удаан хугацаанд хайж яг одоо дүрээ олж ядсан. Тэгэхээр энэ дүрдийг бол хамгийн сэтгэл хангалуун байсан хүн болохоор Стивен Кинг байсан. Тэгээд жүжигчнийг бол үнэхээр энэ киноны 11-ний дүр тохирох хүн байна гэж хэлээд өөрийнхөө Twitter хуудсанд магтаж бичсэн байсан. За харин Дасны хувьд болохоор яг ногоон гэрлээ шууд орчихсон кинонд. Аймараад тэ. Тэгээ яаж орсон бэ гэх юм бол өөрийнхөө бичлэг зүгээр гэрээсээ ингээд бичлэгээд хийгээ явуулсан юм байна л да. Ингээд өөрийгөө танилцуулаад нэг жоохон жүжиглэлтэй маягийн тэмцлэг явуулсан бол ял одоо сонгон шалгалтын багийнхан за манай кинонд үнэхээр их таарсан жүжигчин байна гэж шууд хамгийн ихэнх бичлэгээр 100% тохирсон дүр гэж үзээд кинонд авч ирсэн байна. За үргэлжлүүлээд киноны Finn Wolfhard хэмээх жүжигчин байгаа. Энэ нь болохоор 2017 оноос 2019 оны хооронд тийм амьд хөгжмийн хамтлагтай байсан California хэмээх нэртэй амьд хөгжмийн хамтлагт тоглодог байсан юм байна. Уг хамтлаг нь 2019 онд таарсан. За харин Max-ийн хувьд Max яасан бэ гэхээр кино сонгогдохдоо маш өндөр байсан. Хөвгүүдээс маш өндөр. Тийм болохоор өндөр охин тоглохгүй гэсэн боловч цаг хугацааны ирэхэд хөвгүүд маань өсөөд хөвгүүд нь одоо охтуудаас өндөр болоод 2 3 дугаар бүлэг дээр Max-аас илүү өндөр болсон хөвгүүд нь. За ингээд Max маань кинонд үнэхээр тохирсон дүр болж чадсан. Миний бол хамгийн дуртай дүр бол Dustin хэмээх нэг дүр байгаа. За Dusty та бүхэн мэдчихэж байгаах боржгор өстэй нэг тийм игдүүтэй дүр байгаа. Тэгээд киноны сонгон шалгалтын хэвцэд болохоор одоо Stranger Things-тэй хамгийн адилхан гэж ярьдаг Stand By Me хэмээх киноны бол дөрүүдийн одоо харилцан яриаг бол яриулж сонгон шалгалтаа хийж исэн. За мөн кинонд Barb хэмээх нэг дүр байгаа. За Barb маань болохоор яг түүний жүжигчдийн хувьд тоглосон хамгийн анхны кино байсан. Тэгээд энэ киногоо зүгээр хэдий богино хугацаанд тоглосон ч гэсэн одоо миний тоглосон хамгийн анхны кино маш сонирхолтой кино байлаа гэд өөрөө энэ авсан дүрд үнэхээр сэтгэл хангалуун байсан талаараа нэгэн ярьсгандаа үгүйсэн. Эхний бүлэг гарсан даруйдаа бол тийм ч их сайн хандлт авч чадаагүй. 2 дугаар бүлгийн хувьд болохоор кино тавигдсан эхний 3 өдрийн дотор бол 8.8 сая хүн Netflix дээр шууд үзсэн юм байна. За харин 361 мянган хүн болохоор 8-ыг нийт 24 цагийн турш тасралтгүй үзсэн гэсэн ийм судалгаа амжилт тогтоожээ. За ах トゥ хоёр маань энэ киног яг хэрхэн санаагаа олсон бэ гэвэл маш олон зүйлүүдээ санаагаа авсан. За киноны төрөл жанрын хувьд болохоор аимшигын, уран зөгнөлт, шинжлэх ухааны, за тэгээ инээдмийн гэсэн янз бүрийн жанрууд бол холилдсон кино байдаг. Тэгээд ах トゥ хоёр маань ах санаагаа ингэж бодож л тээ. За Стивен Кинг, Стивен Спилберг, Джон Карпентер гэх мэтчлэн одоо уран бүтээлчдийн киноноос бас идэвсэн. За мөн бас аимшигын одоо тоглоомнуудаас бас идэвсэн. Тэр киноны бол доод ертөнц буюу газар доорх ертөнц гэж ертөнц байгаа. Мангасуудын гарч ирдэг. Тэр ертөнцийг болохоор 1999 онд гарсан Silent Hill хийл нэмэх нэртэй видео тоглоомноос бас идэвлэн бүтээсэн. Тэгээд найрлагч болохоор газар доорх ертөнцийн талаарх тэр нарийнчлан төвсөлсөн одоо тэр зохиолыг бол нийтдээ 30 хуудас зохиол бичижсэн. За яг ийм дүрстэй байна гэх мэтчлэн одоо маш их тийм зан хуудсан дээр бол кино тэр газар доорх ертөнцийг төслөн бичиж байжээ. Кинон дээр Ghostbusters-ийг кинон дээр гардаг хувцсыг 4 жалгаанд өмсчихсэн зогсож идэг. Аимшигын Halloween баярт явдаг. За тэгэхээр энэ хувцсныг бол анх Ghostbuster хэмээх киноны найрлагчаас аль биесны зөвшөөрлийг нь аваад кинон дээрээ зориулж өмсөж байсан. Хоёр найрлагч мань нэг юм ярьсгандаа ингэж дурдсан байдаг. Анх киногоо болвол
зүгээр нэг тийм алга болсон тэгээ ер бусын чадвартай тийм охины талаар өгүүлэх гэжсэн бол одоо сүүл рүүгээ одоо киноныхоо зохиолыг яриад байх тусмаа одоо тийм Америкийн нэгдсэн улсын одоо хүйтэн дайны үед хийжсэн тийм аимшигтай нуус туршилтаас одоо оруулахаар тохиролцож шийдсэн байна. За энэ талаар би одоо нэвтрүүлгийнхаа төгсгөлд ярих болно. За 4 эсвэл 5 дугаар бүлэг нь бол энэ киноны хамгийн сүүлийн бүлэг байна хэмээх найруулагчид маань тийм мэдээлэл гаргасан байгаа. Одоо хараахан энэ талаар бол албан ёсны мэдээлэл гараагүй ч гэсэн 4 эсвэл 5 дугаар бүлэг нь хамгийн сүүлийн бүлэг байх нэ. Кинон дээр гардаг нэг жижигхэн деталуудын талаар та бүхэндээ танилцуулъя. За Хоппер болохоор Will 1-р бүлэг дээр Will-ийг хайж байгаа нэг тийм хэсэг байдаг. За тэр хэсгийн одоо газар бол хайж байгаа нэг хэсгийн төрсдөр болохоор Walking Dead хэмээх кинон дээр гардаг төрс нь одоо газар Walking Dead кинон дээр гардаг газрыг бол энэ кинон дээр ашигласан байдаг. За Stranger Things-ийн одоо 1-р бүлгийн төгсөлд бол хүүхдүүд Demogorgon-ыг нөгөө хардаг чулуугаар одоо алхаар ингэж орлогдог тийм хэсэг байгаа. За энэ нь болохоор ит хэмээх аимшиг кинотой үнэхээр адилхан байсан гэж үзэгчид тийм санал хүсэлт өргүүлсэн юм бэлээ. Би ч гэсэн өөрөө үзээд бол үнэхээр адилхан байсан. Гэхдээ кино бол агуулгын хувьд шал өөр бөгөөд хэлбэрийн хувьд бас нэлийн төстэй бас ажиглагдчих байсан. Миний зүгээс харахад за газар дээрх ертөнцийг болохоор 1990-с гарсан Silent Hill хэмээх киноос сэдвүүлсэн гэж та бүхэнд анзаарсан баг. Тэгээ энэ кинод видео тоглоомыг тоглож исэн хүмүүс бол анзаарсан байхаа. За кинон дээр 11 болохоор Эго хэмээх нэртэй тийм амттан байнга иддэг дэр нь болохоор амар сонирхолтой. За тэгээд энэ амттныг болохоор кино цэцэгтнээс хойш 4 хоногийн дотор Эгог үйлдвэрлэдэг компани борлуулалтанд огцон өссөн. За ийм судалгаа байд юм байна. Кинон дээрээс бол бүхэл бүтэн 3 бүлэг үргэлжилчихэд байхад даасны шүдэн ингээд тийм баг ургаагүй ч юм уу нэг тийм байдаг штеп. За яагаад тийм бэ гэх юм бол бодит амьдрал дээр одоо даасны төр тоглосон жүжигчин хүү маань одоо яс буюу яс болон шүд одоо дутуу ургах одоо хожуургах гэсэн ийм эмгэгтэй. За тэгээд жүжигчин маань өөрийнхөө сул талыг бол давуу тал болгон энэ кинон дээр ашигласан. Тэгээ миний хувьд бол киноны хамгийн дуртай дүр бол Дастин байсан. Маш хөвгөлтэй, нийтдээ тэгээд бас сонирхолтой тэмдэр байсан. За тэгээд би киноныхаас одоо сонирхолтой фактуудыг одоо ингээд судлуулаад судалж явах явцдаа нэг сонирхолтой зүйлийг олж мэдсэн. Энэ юу байсан бэ гэх юм бол кино маань бодит түүхээс сэдвлэн бүтээгдсэн үү гэдэг нэг ийм асуулт гарч ирсэн. Тэгэхээр та бүхэн итгэнөө байна уу өөрөөсөө мэд. Гэхдээ ямар ч тааш би та бүхэнд фактад танилцуулъя. 1950-аас 1973 оны хооронд болохоор Америкийн нэгдсэн улс MK Ultra хэмээх нэртэй ийм төсөл хэрэгжүүлж исэн. За энэ төсөл нь яг ямар төсөл байсан бэ гэх юм бол хүмүүсд одоо хар тамхи тариад тэгээ мансууруулах бодис тариад тухайн хүн одоо ингээд бие өөрийгөө удирдах чадваргүй болсон хойно одоо ийм сэтгцийн ийм туршилт хийдэг байсан. Тухайн хүн одоо юмыг алзаас удирдах чадвар буюу телепат тий тэгээд юмыг мэдрэх ийм чадвартай нүггүй гэдэг ийм сэтгцийн туршилтуудыг хийдэг байсан байгаа. Тэгсэн чинь яасан бэ гэх юм бол манай кинон дээр бол 11 байгаа газраасаа дэлхийн хаанч байсан одоо харийг гэсэн зүйлийг хардаг. Алсаас эмээг өдөрдөг ийм чадвартай гардаг. Тэр энэ төслийг бол яг эндээс бас хэдвлэж хийсэн. За мөн Монтвак хэмээх нэртэй төсөл байгаа. За энэ төсөл нь яадаг төсөл байсан бэ гэхээр Лонг Айланд дээр хүүхдүүд хулгайлж аваачаад тэгээ хүүхдүүдийг бас ийм сэтгцийн ийм туршилт хийдэг байсан байгаамаа. Өөрсдөө удирдах чадваргүй болсон хойно. За тэгээд 1977 онд болохоор албан ёсоор Америкийн нэгдсэн улсын засгийн газраас тухайн төслийг бол яг ийм төсөл хэрэгжижсэн байна. Ийм нууц төсөл хэрэгжижсэн байна. За энэ төсөл бол яг үнэн бодит зүйлээ одоо яг энэ төсөл албан ёсоор хаагдсан гэсэн ийм мэдээлэл гаргасан. Тэгэхээр тухайн үед бол иргэд яг ийм төсөл байгаа байна гэж сонссон хэдий ч яг юу хийгддэг байсан, юуны талаарын яг энэ нууц лабораторид нь юу хийгддэг байсныг нь бол огт мэддэггүй. Яг л бид нэр 51-р бүсэд юу хийгддгийг одоо бол мэддэггүй шиг тийм л зүйл болж өнгөрсөн байгаа юм аа. За тэгээд миний уншижсанаар Guardian сэтгүүл дээр ингэж бичсэн байсан. Уг төслийг бол одоо бол хин ч одоо дэлгэрэнгүй мэдээлэл маш хомос байна. Бид тэр энэ талаар одоо өргөжлүүлээд мэдхгүй хэвээр байх уу? Хэрвээ тэр нууц лаборатори дээр яг Stranger Things дээр гардаг шиг Demogorgon-ыг тэжээж байсан бол яах вэ гэсэн нэм асуулт гаргаж тавьсан бэлээ. Тэгэхээр энэ бол маш олон хүмүүсийн шууган дунд шууган тарьсан. За тэгээд энэ төслийн талаар бас ганцхан Stranger Things дээр гаргаагүй X-Files болон бусад одоо үйл мэдэгдэх зүйлүүдийг олдог тийм кинонууд дээр бас цусган зөвлөд өнгөрсөн байдгийн байлээ. За ингээд миний бэлтгэсэн сонирхолтой баг та бүхэн таалагдсан байх гэдэгт итгэлтэй байна. Тэгээд дараагийн дугаараар ямар кино ярилмаар байгаа комент хэсэгт бичиж болно шүү. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай.